Влогоо дуустал нь үзээрэй. За, сайн байцгаана уу. Би хоёр сэрж байна. Миу, миу, сайн уу гэдэг. Миу, сайн уу гэдэг. Би өчигдөр нэг зураг авалттай байгаа. Тэгээд аймар олон газруудаар яваад тэгээд бүр нам унтаад одоо ингээ өдөр 1 цаг болж байхад сэрж гин. Тэгээд өнөөдөр би тэгэхдээ нэлийн бас гадуур явах ажилтай. Тэгээд гадуур явж байгаад орой кам дээр нөгөө нэг 3 дахь хагас болгон DJ хийдэг. Тэгээд орой DJ хийх учраас тэгээд оройноос өмнө жоох ажлуудаа амжуулангаа өнөөдөр нэг гоё бүтэн өдрийн влог бичье гэж бодож байна. Тэгээ ойрдоо зүгээр нэг иймэрхүү энгийн влог хийгээгүй болохоор влогоо гоё хийе гэж бодож байна. Одоо ингээд босъё доо. Хөөй. Хөөй. Боси хөөй. Боси бүдүний. Боси боси боси. Одоо ингээд арьсаа арчилтлаад тэгээд эхэлнэ. Би ойрдоо нөгөө нэг юм жижигхэн батганууд аймар их гараад тэгээд ер нь бол өмнө нь болохоор энэ Co-Brand-ийн Мутенкагийн юуг хэрэглээд одоо ингээд дууссан. Ингээд дууссан. Тэгээд одоо болохоор ойрдоо айгүй их батга гараад байгаа болохоор Skin Life-ыг хэрэглэж эхэлсэн. Ер нь бол ингээл миний хэрэглэдэг юмнууд дандаа Beauty Japan-ийнх. Тэгээд энэ Skin Life-ийн нэг ингээд дандаа комоор нь хэрэглээд байсан чинь миний нөгөө жижигхэн батганууд бол одоо ямар ч тач гарахаа больчихсон байгаа. За, <clears throat> энэ болохоор нөгөө эхний ингээ хөнгөн одоо ер нь бол яг цэвэрлэгээн дээр гэх юм бол би энэ хөөс эсвэл энэ саван эсвэл энэ нөгөө нэг будгаа ингээд нөгөө нэг арилгахдаа ингээ ашигладаг буулна юу гэдэг билээ. Гээлэн цэвэрлэгч будгаа ингээд ашиглахдаа энэ гээлэн цэвэрлэгчээр унагаадаг. Гэхдээ одоо өглөө болж байгаа юм чинь зүгээр хөөсөөр ч юм уу эсвэл энэ савангаараа угаачихъя. За, тэгээд лошноо түрхээл ер нь бол болж байгаа юм даа. Өнөөдөр би болохоор Beauty Japan-ы дэлгүүр орж бас нөгөө өөрийнхөө хэрэглэх юмнуудыг зарим юмнууд маань дуусч байгаа учраас өөрийнхөө хэрэглэх юмнуудыг авах бодолтой байна. Тэгээд цаашаагаа gym ороод би одоо ингээд gym рүүгээ яваагүй нэг сар болж байгаа playtime-аас хойш. Тэгээд манай багш нар ер нь бол нэлээн гайхаж байгаа хаа. Тэгээд gym ороод ядаж нэг цаг гаруй тий ингээд шатан дээр алхдаг ч юм уу нэг тийм хийхгүй бол ойрдоо хөдөлгөөн бас айгүй дутагдаад байгаа. Тэгчээд gym-ээсээ гарчаад нэг газар сууж би нөгөө тав дахьд нэг байгууллагын хүлээн авалтан дээр DJ хийх болохоор тэр дуунуудаа жоохон бэлдэнэ. Тэгээд тэндээсээ бараг шууд кам руу яваад тоглох байх. Тэгээд нэг залхуурахгүй тулд албаар би ингээд өнөөдөр влогоо бичиж явж гин. Тэгээд ер нь бол ойрдоо үнэхээр олон юмн дээр залхуурж байгаа. Тэрийг бол угаасаа хүлээн зөвшөөрч гин. Тэгээд өнөөдөр залхуурахгүй ингээд бүх бодсон юмнуудаа хийхийн төлөө. За, одоо ингээд жоохон юм хийж идчихээд тэгээд нүрээ будаад гарнаа. Би сүүлд нэрээ байгаль нуур явахдаа байгаль нуураас ийм юунууд авчирсан. Ийм тийм орос маягийн ингээл талхтай нэг ийм хөнгөн юм хийж идчихээ тэгээ гарчээ. Сайн уу гэрээ, хараа сайн уу гэрээ. Бүдүүн харуу яасан. Нүднээс нь жоохон нулимс гараад ирэн тий харуугийн нүднээс. Тараа сайн уу? Тараа сайн уу гэрээ. Да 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 да. Тэр царай муутай тий. Яг царай муутай хүүхдүүд тий та. Я итадакимас идэцгээ. Өнөөдөр бороо орно гэж бодсон чинь орохгүй юм шиг шүү дээ. Цаг агаар дээр аймар их бороотой гээд. Одоо ингээд 9 сар болж байна. Тэгээд 9 10 11 12 гээд ингээд надад ер нь бол 3 сарын хугацаа байна. Яг ингээ хүссэн хэмжээндээ турах хүртэл. Тэгэхээр би одоо ингээд gym-д ямар ч буцаад яваад тэгээд. Ядаж нэг 5 кг харцвал аймар гоё болох гээд байгаа. Тэгэхээр сүүл нөгөө playtime-ийн өмнө нэг хэсэг жимд явсан. Тэгээ аймар гоё бие бол цэгцтэй болохын хувьд бол болсон. Тэгээд огцом ингээд нөгөө нэг сайн ингээд хөдөлгөөн хийгээд эхлэхээр ер нь бол би аймар гоё хөнгөрдөг юм билээ. Сүүлийн нэг сар бол тэгэл зуны сүүлийн сар гээл сайхан дэмий тэнээл шоудаал тэгэл явсан. Одоо бол ёстой байли. Тэгээ юм ажиллаж дуусчаад нүүрээ будна. За өнөөдөр ер нь нийс тийшээ их явах юм чинь гэж бодоод үсээ ингээ шуугаа боцлоо. Тэгээд ёо яаж яхад ингээ аймар том тухтай болохоор аймар хэцүү байт юм аа. Миу сайн уу гэж. Миу сайн уу гэж. Манай энэ Миу бүр аймар ирэх юм балай. Ерөөсөө ингээл наалдаал зууралдаал байж байвал гоё тий. Тэ? Нараа. Аа ямар царай. Нүүрээ будацгаая. Миний толгой бүр аймар дэлий харагдаад болдгоо. За. За би угаасаа л тэгэл угаасаа нүүр будах, skin care, үс, бие гэд бүх юмн дээрээ угаасаа Beauty Japan-ы юмнууд ал хэрэглэдэг. Тэгээд одоо миний мейкапын бас зарим юмнууд тэгээд шампунь энэ тэр дуусч байгаа болохоор шинээр явж авна. Тэгээд шинэ юм авахдаа би бүр аймар догдолдог. Заримдаа нөгөө шинэ бүтээгдэхүүн дээр туршихаар аймар гоё идэв. Би болохоор энэ нөгөө нэг юуг эссенцийг айгүй хэрэглэж байгаа. Энэ нөгөө одоо чи ингээ 30 хүрж байна шүү дээ. Тэгээд 30 хүрж байгаа учраас бас арьсанд ингээд янз бүрийн мэдэгдэхүйц ингээд жижиг сажиг үрчлээнүүд ингээд харагддаг юм билээ. Тэгээ би болохоор нүүрэндээ нөгөө янз бүрийн тийм арьсны юм одоохондоо хийлгэх бодолгүй байгаа. Ер нь нэг тийм хагалгаа ч юм уу нэг тиймэрхүү юм одоохондоо ч гэж ер нь л хийлгэхгүй байх гэж боддог. Тэгээд яг нөгөө арьсаа өөрөөр нь байх дуртай. Тэгээ хийлгэсэн ч гэсэн нэг тийм хөнгөн одоо юу гэдгийг зөвхөн арьсандаа ч юм уу нэг тиймэрхүү л юм хийлгэх байх. Тэрнээс яг хагалгаа ч юм уу нэг тийм нүүрнийхаа хэлбэрийг өөрчлөх юм бол хийлгэх сонирхолгүй байгаа. За. Ингээ сайхан эссензээ дүүрхнэ. Энэ ингээ түрхэнгүүт ингээ илт миний арьс ингээ дээшээ өргөгдөөд чангараад идэг. Тэгээд надад аймар их таалагдчихж байгаа. Одоо эссензээ шингэснийхаа дараа нарны тосоо түрхэнэ. Одоо би энийг одоо яг хэдэн сар хэрэглэж байгаагаа бол мэдэхгүй байна. Бараг зунжангаа хэрэглэсэн, зуны өмнө авч исэн. Тэгээд ийм байна. Энэ чинь нөгөө аймар амар байд юм аа. Би нөгөө нэг юм тосон бүтэцтэй нарны тосонд жоохон дургүй яагаад аймар юм зунгаарлалтаад нөгөө наалдаад идэв штэ. Тийм болохоор надад энэ түрхдэг ер нь аймар амар идэг. Хөдөө мөдөө явж байхад шууд гаргаж ирээл ингээд түрхчихдэг. Өнөөдөр би уг нь өнөөдөр гэхдээ ер нь бороо орох юм шиг байна. Би гэхдээ яг ямар хувцас өмсөж гарахаа жоохон ойлгохгүй байна. Одоо удахгүй нээрээ YouTube хийгээд жил болох гэж байгаа юм байна. Тэгээд бас нэг хөөрхөн бас өөрийнхөө хэмжээнд бол бас хөөрхөн олон влог бол гаргасан байлээ гэж би өөрийгөө хараад байгаа. Тэгээд яг нэг жилийнхаа YouTube эхлүүлсэн яг нэг жилийнхаа ойн дээр бас нэг хөөрхөн юм хийнэ гэж бодсон байгаа. Гэхдээ нэг тийм сүртэй юм биш л дээ. Зүгээр яг өөрөө өөртэйгөө нэг тийм ярилцсан, нэг тийм дүгнэлт хийсэн нэг тийм влог хийнэ. Тэгээ бусдууд нь бол яг тэр үедээ л тодорхой болох байх та. Энэ нөгөө нэг саяны нарны тосны тостой адилхан брендийн нэг уруулын бас юу аймар гоё. Энэ хар даа. Ингээ хос юм шиг юм савлгаатай. Тэгээ энэ уруулын чийгшүүлэгч ер нь аймар гоё. Би чи яг цагаа тулвал ер нь аймар арьс марьсаа бас арчилгагүй жоохон хайнга төрлийн хүн. Тэгээд хааяа бас жоохон залхуурах гээд байдаг талдаа юмнууд байна. Тэгтэл яг нэг санасан үедээ ингээд Skin care энэ тэрээ хийгээд байхаар огцом ингээд нөгөө үр дүн нь харагдаад байдаг болохоор бас нэг үе бодвол дажгүй skin care хийгээд байгаа. За одоо мейкап руугаа орцгооё. Өө би нөгөө мейкапынхаа кашлакыг авч ирье. Кашлака авчрах гэж явснаа. Тэр чигтээ ингээ хувцас эвхээд тэгээд хувцаа эвхчихсэн аа яах гэж явснаа ингээ замдаа мартаад тэгээд одоо ингээ буцаад утсан дээрээ ирж ид саналаа шүү дээ. За одоо би яг кашлак авч. Миний кашлак байхгүй байх юм зүгэн. Ой за бөөн юм болох юм аа. Нүрээ будах. За одоо тэгээ шууд foundation аа түрхэнэ. Би чинь нөгөө нэг Chifre-гийн BB крем түрхдэг. Тэгээд албаар нөгөө өөрийнхөө арьсны тооноос нэг тон борыг түрхдэг. Тэгээд араас нь нөгөө нэг powder аа бас ер нь бор powder түрхээд тэгэнгүүт яг нэг юм хэт крем түрхэх юм шиг биш, яг ингээд өнгө нь уусаад ер нь ийм нөгөө Япон кремнүүд чинь арьсны өнгөөр гоё уусчдаг болохоор амар байдаг. Тэгээ хэт цагаан крем ер нь ойрдоо түрхэж чадах больчихсон мөлий. Одоо ингээд нэг тийм хэт юу ингээ одоо крем түрхэж байгаа гэдэг нь мэдэгдэхгүй байгаа нэг юм тод хурц харагдахгүй. Одоо би яг ингээ нэг талдаа түрхээд харуулъя. Энэ түрхэж байгаа тал нь нэг юм арай нэг юм жигд болж байгаа. Харин тэгээд идэм аа. Аймар гоё. За нэг ийм л ялгаатай юм даа. Тэгсэн мөртлөө ингээ миний ингээ мэнгэ сэвхнүүд яг ингээ гоё ингээд хэт алга болохгүй ингээ байдаг нь надад таалагддаг. Би мэнгэ сэвхэндээ угаасаа л дуртай. Тийм янз бүрийн алга болох юм дарж марах дургүй. Ер нь ингээ над шиг юм тод ийм нөгөө өтгөн юм түрхэх, нүүрэндээ түрхэх дургүй хүмүүс байвал энэ крем бол яг таалагдана гэдгийг би бол мэдэж байна. Дээрэс нь пудрээ түрхээд пудр маань бас Chifure-гийнх нэлээ юм бор шаргал өнгөтэй байгаа. Тэгээ би яг энийг түрхчихээр бас аягүй гоё жигд болчихсон. Юм нэг мат болоод тэгээ нөгөө өдөржингөө нөгөө кремээ барина. Тэгээ хөлөрсөн ч гэсэн ер нь нэг тэгж урсаж мурсахгүй аймар амар. Суураа тавьчихж байгаа болохоор хөмсгөө зуръя. Хөмсгөө зураад гэрэл үдрээ тавьчвал нэг юм нүүр шиг хэлбэртэй болох гээд байна. Одоо л нэг тийм улцсан л юм байна. Дахиад Chifure. Chifure-гийн савлгаа нь аймар гоё ингээд бүх ингээд мейкапынхаа бүтээгдэхүүнийх нь савлгаа нь аймар гоё цагаан өнгөтэй болохоор надад нэг тийм цаанаас аймар гоё цэвэрхэн санагдаад идэв. За одоо хөмсөг зурна шүү дээ. Энэ нэг хэдэн жилийн өмнө орж исэн бас энэ нэг хөмсгнийхөө шивээсийг арилгуулмаар байна. Одоо тэгээ лазерт орох л байх даа нэг өдөр. Би сая жимнийхаа багш руу бичээд багшаа би өнөөдөр яг очноо гэд тэгсэн чинь за заавал ирээрээ. Аргагүй бүр одоо бараг 2 сар мөрчиж байгаа юм чинь. 2 сар нь ч юу юм бэ бас. Нэг сар гаруй. Орой нөгөө DJ хийх болохоор нэг мөсөн нүрээ будчаад гарахгүй бол жимнээс гарч ирээд нүрээ будна гэвэл угаас аймар тухгүй худлаа иди. Тэгээ нөгөө эмэгтэйчүүдийн локерт угаасаа бичлэг хийж болохгүй юм чинь тэндээ влогоо бичнэ гэж худлаа. Би тэгээ ерөн сайхан нөгөө машин барьдаггүй шүү дээ. Тэгээд ерөн сайхан ингээд ийш тийш явахдаа алхаад явцдаг болохоор өнөөдөр ингээ алхаж байхад бороод л аймар ширүүн битгий ороосой гэж найдаж байна. Нээрээ сониноос би нөгөө нэг өмнө жилийн 12 сард нэг фестивал яваад тэгээд тэрнийхээ талаар влог хийж исэн да. Тэгээ би энэ жил уг нь явахгүй гэж бодсон байсан. Тэгсэн чинь гэнэт нөгөө манай найзууд маань бас явахаар болоод тэгээд тэр найзуудыгаа явж байгаа болохоор би бас ингээ хамт явмаар санагдаад. Тэгээ тэр фестивалийнх нь бас нөгөө 10 жилийн гэсэн болохоор аймар гоё болох юм шиг байлээ. Тэгээд нэг юм гадны нөгөө нэг ирэх артистууд DJ нар нь гоё гоё DJ нар ирнэ гэж сонссон учраас ер нь одоо ингээ мөнгөө цуглуулад явахаар шийдсэн. Тэгээ би нөгөө DJ-гээрээ бас халтуур хийж байгаа шүү. Хэрвээ ингээд DJ хэрэгтэй байх юм бол над руу бас холбогдож болно. Надад бол одоо ингээ бүх л юм шинэ байгаа. Яагаад гэх юм бол би чинь нэг тийм ер нь нэг тийм хөгжим, техник, технологи, урлагаас аягүй хол хүн байж байгаад ингээд гэнэт DJ болсон болохоор. Ингээд жоохон юм нэг ангайгаад юм соёлын шоконд орж мороод зарим юмнуудаа мэдэхгүй, тэгэл аймар мэдээжийн юмыг ингээл найзуудаасаа асууж масуугаал тэрнээсээ жоохон ичиж мичээл нэг тиймэрхүү юмнууд л гарч байгаа. Гэхдээ яг вэ нэг л өдөр тэгээд бүр аймар авьяастай ёо аймар мундаг хүн болох байх гэж өөртөө найдаж байна. Тэгээ ингээ аймар оройтож одоо эхлүүлж байгаа штэ. Одоо ер нь бол би ингээ 30 наснаас ингээ DJ хийж эхэлж байгаа гэхээр чинь ингээд жоохон оройтож байгаа л гэсэн үг. Гэхдээ яг хуу тэгээд нэг л өдөр нэг аймар гоё юм болох юм шиг надад бол мэдрэгдэж байгаа болохоор би ингээд энэ хоббинд бол аймар дуртай байгаа. Одоо ингээд хуурай гэрэл сүүдрээр хамраа өндөрлөж ин дахиад чифүрээ. Манай жим нэрээ жоохон зайтай. Нөгөө push muscle lab гээд цэцэрлэг төрөлнгийн тийшээ тэгээд би чинь нэг такси бариад авах бас дургүй учраас ер нь сайхан Шангрилагийн тэргүүр гараад шинэ гүүрээ даваад алхацдаг. Тэгээд өнөөдөр бас нөгөө дуу муу татах болохоор ноутбук энэ тэртэй явж байгаа. Тэгээд такси орно гэж угаасаа худлаа аймар түгжрэнэ. Тэгээд тийм болохоор сайхан бүгдийг өөргөвчөндөө хийгээд өөрөөд алхчихъя гэж бодож байна. За ингээд миний хамар юм гоё өндөр болж байна. Одоо духаа жоохон жижигрүүлээд тэгээд хацраа жоохон шүгийлгөөд. Тэгээ гол нь ингээд нөгөө гэрэл сүүдрээ маш сайн ер нь уусгах ёстой дараа нь. Тэгэхгүй бол яг ингээд нөгөө зааг нь харагдаад яг нэг юм тод буудалд хийсэн нь ингээ аймар мэдэгдээд идэг. Ер нь тэгэл уусгацсан байхад бүх л будалт гоё харагддаг дөө. Би тэгэхдээ сүүлд нөгөө play time-аар нэг лаг гэнэт огцом үсээ тайраад лаг нэг тийм стилтэй гар болох гэсэн чинь эхлээд би юу яасан юм play time-ийн өмнө үсээ хараар будсан юм. Тэгээд ингээ хараар будаад нөгөө яаж яхад би ингээд ийм үстэй байсан шүү дээ. Тэгсэн чинь яг Harry Potter дээр гардаг Snape шиг царайтай болсон зав. Тэгээд за энэ одоо энэ тас хар үсийг чи одоо жоохон ингээ styling хийгээд ингээ тайрч майраа чоолох молох тавья гэтгсэн байхгүй. Тэгээд чоолох тавьсан чинь маргааш нь ингээд нэг юм Miss Hong, Sister Hong ч лүү нэг тийм хүн гараад ирсэн зав. Тэгээ би яг тэрэн шиг үстэй болсон. Тэгээ Йоо, тэгээ би ерөөсөө л яасан байсан ч аймар муухай ugly харагдаадсан байхгүй. Тэгээд сүүлдээ бүр ингээд яаж ч янзалмааргүй санагдаад угаасаа аймар шингэн шалчгар үстэй болохоор сүүлдээ бүр ингээ уур хүрээд play time-аа би бүр бараг нүдээ ч будаа нүрээ ч будаагүй заяа. Тэгээ үсээ ч янзлаагүй зүгээр ингээл тэр чигт нь харзаагаал за одоо тэгэл өөрийнхөөрөө л бай гээл тэгэл гарцсан. Тэгээ одоо харин жоохон энэ чоолох молохын жоохон ургуулахгүй бол чоолох тавихаар л яг тэр sister Hong шиг харагдаа аймар хэцүү. Тэгээ дээрээс нь яаж яхад юм урт юбка хаяа өмсдөг штэ. Тэгээ урт юбка өмсч өмсгөөл аймар инээдтэй харагдаад. За нэг тийм байна. За одоо хацраа өнгөлнөө. Дахиад чи хүрээгийн будгаар хацар өнгөлнө. Би бол угаасаа л хацар өнгөлөгчийг өстэй тултлан тавьдаг хүн шүү дээ. За одоо бол өстэй бас айгүй хацраа өнгөлөөд бүр юм экстра тод тавих дуртай хацар өнгөлөгчийг албаар. Надад бол бас айгүй зохиод идэм шиг санагддаг шүү дээ хацар өнгөлөгч. Гэтэ бас хацар өнгөлөгчөө ингэж их тавьсан ч гэсэн бас сайн уусгах хэрэгтэй. За ерөнхийдөө ингээд хацраа өнгөлж байгаа учраас би шууд нүдээ будчихъя. Яалтчгүй жим юм хийх болохоор нэг тийм янз бүрийн тэн бол нэг тод тавиад байх сонирхол алгаа шууд л ер нь бол нүдээ будчихъя. Контур тавиал тэгэл сормуусаа будаал болоо. Сүүлд нэрээ манай нэг дүү надаар нэг юм саарал цэнхэр юм шиг линз өгөөд энэ одоо хаанаас авсныг би бол мэдэхгүй байна. Тэгээ би ер нь нэг тийм нэг үеэ бодоход нэг юм тод линз зүүж чадахаа больчихсон байхгүй. Тэгсэн чинь харин буцаад ингээд юм саарал цэнхэр линз зүүсэн чинь надад аймар таалагдаад байгаа яагаад ч юм. Одоо би та хэдэд зүүж харуулъя заяа. Яа ингээд зүүнгүүт нэг юм аймар том нүдтэй болчихож байгаа. Дахиад Чифүрэгийн юм нарийн ширхтээсээ байгаа. Энээсээ хальт тавиад. За тэгээд Чифүрэгийн eyeliner, тэгээд Чифүрэгийн хар харандаа, тэгээд Чифүрэгийн маскара, энэ гурваар ингээд нүдээ будаад дуусгалаа. Ерөнхийдөө ингээд нэг үзүүрийн жоохон дээшлүүлээд ингээд тавьчихаар нүд нэг тийм бүрэнхий доошоогоо байсан төгсгөл нь ингээд дээшилчихэнгүүт арай нэг юм учиртай харагдаж байгаа. Тэг ингээд тавьчих. За одоо сормуусаа будаал тэгэл дууслаа да. Миний ингээд энэ сормуус будаг ерөөсөө буудаггүй болохоор жим тэгтээ ер нь байнга сормуусаа будчихаар ингээд хөөрхөн хэвээрээ жимдэж болдог. Юм гоё дэрвэгэр сормуустай. За хувцас өмсөөд хэдүүлээ гарцгаая. За ингээд алхахад бэлэн болсон. Яа. За одоо тэгээ явцгаая да. Одоо Central Tower орчоод тэгээд цаашаагаа шууд гүүрд аваад цэнгэлдэх цэцэрлэг хүрээлэн рүү явна. Харо баяртай. Баяртай. Гэрээсээ харцгаарэ бүдүүний. А тэр энэ Central Tower руу. За яг Central Tower-ын цахилгаан шатных нь хажууд зүүн талд Beauty Japan гэд байгаа. За тэгээд ер нь миний хувьд болохоор шампунь маань дуусч байсан болохоор би өмнө нь болохоор энэ Fanazum гэд брендийн шампуныг хэрэглэж байсан. Тэгээд энэ удаад өөр шинэ шампунь хэрэглэж үзмээр санагдаад энэ нэг цайны ханзтай шампуныг авсан. Тэгээд бас нэг тос авсан. Тэгээд мейкап дээр гэх юм бол сормуусны будаг. Тэгээд уруулын глосс авсан. Тэгээд бас маск авсан. Тэгэл ерөнхийдөө яг ер нь бол энэ сардаа хэрэглэх юмнууд маань болцсон. За тэгээд бүтээгдэхүүнээ аваад үр өвчээ өрөөд, жижигэн цүнхээ өрөөд жим рүүгээ алхсан. Тэгээд жим дээрээ бараг сар гарангийн дараа ирж байгаа болохоор жоохон идсэн. Зян ингээд жим дээрээ ирлээ. Одоо гутлаа сольж өмсөөд тэгээд локер руу гарна. Тэгээд сар гарангийн дараа. Миний хувьд гэх юм бол нэг цаг яг кардио хийж байгаад тэгээд дахиад үлдсэн нэг цаг болохоор өгзөг тэгээд юм хөлний дасгал хийсэн. Тэгээ манай жим дээр ер нь байдаг заалны багш тэгээд ер нь бусад бүх ингээд хүмүүс бие биендээ аймар гоё дасгал яг сэтгэлээсээ зааж өгдөг. Яг дасгалаа хийж байсан чинь ер нь бол яг гайгүй төгсгөлийн үеэр тог тасраад тэгээд ингээд тоггүй болоод жимнээсээ гараа явж гин. Тэгээд одоо болохоор би Rene Room гэд газарт манай найзууд Singles in UB гээд ивент зохиож байгаа. Би одоо тийшээ бас дахиад алхаад явах гэж байна. Хар алхаа юм. Тэгээ алхаа явж байсан чинь Индратай таарад бид хоёр хандаа алхаж байна. Одоо нөгөө манай найзуудын хийж байгаа single-чүүдийн ивент дээр бид хоёр очих гэж байна. Батрын single-чүүд. Харин тэгээ single найзуудаа дэмжих гээд. Хоёр бас single шүү. За яг бас Single байж болно. Түр тэнэгтэй. Сайн уу? За энд манай найзуудын ивент амжилттай болж байна. Бид хэд ингээд цэхэн дээр нь сууж байна. За ивент амжилттай нүү? Ивент аймар амжилттай. Энэ эгч чинь одоо энэ Монгол улсын одоо ганц бие хүмүүсийг одоо бас нийлүүлж байгаа буянтай эгч үү те. Сайн карма ирнэ гэдэг байгаа шүү дээ. Тэгээ ангарыг зарна. Энэ найзаагаа борлуулж байгаа шүү бас. Тийм, анга борлуулж байгаа single хийхгүй. Бид нар бизнесийг дэмжээд одоо хүртэл Анкаг холтой болгоод л амьсгалахгүй. Байна. Сайн байна уу? Сайн байна уу? За ивент ямар байна? Ивентийн талаар нэг товч танилцуулга. За ерөнхийдөө бол энэ ивент нь ярилцаа. Ивент гоё болж байна. Ивент маань single-чүүдийг нийлүүлээд Одоо хэд дэх нь нөлээ? Одоо 8 дахь. Би чи бас хэд дөрөв дахьт нь орж ирлээ. Бас нэг юутай. Нэг орж ирсэн түүх байгаа шүү. Нэг цогсон. Тэгээ одоо өнөөдрийн ивент дээр болохоор хэд 30? Энэ влог юм уу? Аха. Манай Марлагийн влогийн улсад ийшээ орж ивент ороорой. Тэгээ single хүмүүс байвал нэрнгээсээ Singles in UB гээд Instagram руу ороод аймар гоё болдог. Тэгээд ийм 5 минут нэг хүнтэй 5 минутын турш ингээ speed date хийгээд тэгээд аймар сонирхолтой. Тэгээ шинэ найзуудтай бас болдог. Тэгээ би бас энэ ивентийн ачаар зөндөө найзуудтай болсон. Тэгээрээ. Тэгээ манай бид хэд нөгөө Revnik-ийг бас хамт хийдэг найзууд маань байна. Ревник одоо яг найзтай. Юу ч байгаа юм бэ? Зодсон байна уу? Мэдэхгүй. Одоо. Юу худлаа яриад. Юу руу яа Амар. Би бүр аймар. Өөс баригдаж шүү. Юу руу орно? Prime partner. Өөр яг шиг ханар байна. Чи шиг орсон. За одоо кам дээр тоглох гээд ирсэн байна. Тэгээ өнөөдөр бас drag show-тай манай Ivy үзүүлбэр үзүүлнэ. Тэгээд бас араас нь би тоглоно. Тэгээ одоо кам руу орох гэж байна. За ингээд кам руу орцгооё. Юу хийж байгаа? Stop, stop. А? Юу нөрэн? Би Би нөгөө нэг өнөөдөр влогоо бичиж байгаа маа. Би өөр байна. Чи угаасаа өөр штэ. Чи яах вэ? Чи яах вэ? Live. Яа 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 Live хийх. Ой, манай хөөрхөн асарри. За одоо яах юм бэ? Ой, яа нү юу вэ наа чи одоо? Аймар тэгж орж ирсэн. За ингээд кам дээр тоглоод дууслаа. Playtime дээр тоглосоо тэгээд сайн тоглосон. Тэгээд энэ манай Ivy танигдаж байна уу? Яаж танихгүй нөрөө бодоо царай болоо нөрөө нөр бодгаар царай болоо болсон чи. Будагтай байхдаа хөөрхөн байсан юм аа. Энэ манай Бигнут байна. Who is me? Энэ манай одоо дүү байна бас. Оо нэр нь мэддэг. Сурцсан юм уу? Яа. Билгүүн Бритни Билгүүн Спирс. Кван. Sound engineer. Ямар учиртай За тэгээд миний бүтэн өдрийн влогтой хамт байсанд баярлалаа. Ингээд Баярлалаа. Мартаа. Өнөөдөр кам дээр ингээд дуусч байна. Өглөө айгүй skin care-ээр эхэлсэн юм аа. Өглөө бүр айгүй skin care хийсэн юм аа. Нэг аа яа хөөрхөн. Одоо skin care skin care болж тий. Юу? Skin care нь одоо бүр skin dead. Архин care болж Skin care нь whisky care болсон юм шиг. Eden care. Тэгээ архи миний үзэл бодлыг маш их өөрчилж өгч байна. За яаж ийнэ? Яг care. Яаж ийнэ? Үзэл бодол чи яаж вэ? Дуусаа сүнэвэл болно. Оо яа. Оо яадаг лээс тий. Янз юм шүү. Mr. Kwan. Яа. Оо яа. Бөөлж. Ой.